өтөрхийг бол одоо муучшийг гаргаад цусан шингэ. За бөөрөнд ачаал нөгөө одоо шээс өтгөрсөн үед бол тэр бурсаа метр шингэн 5 хоогс одоо шээсийг задлаж гаргадаг тэр тариа хийгээд тэгээ бөөрний ачаалыг багасгах. За адрага хатууны эдлгээ гэдэг бол их насны мартаа бол ажилгүй хайцангу баг. А гэхдээ бол өвөл хорын нь бол гаргана шүү дээ. Хорын гаргахтаа бол яг тэр их насны мартаа адилхан алхуулаад өнөө 7 хоног 10 хоног алхуулаад тэгээ хорон зүг гаргах юм бол их насны мартаа адил тийм одоо лав эдлгээ нь бол хэрэггүй. 3 сарын 20-ос 4 сарын 20-ны хооронд хаврын хөх салхинд шар буутны хөл хонь хурганы майлан сар одоо хөх салхинд ууж чадах юм бол ямар хэцүү болох вэ? Гөрөөсөн сая ярьсан хайцаг гэж. Энэ хайцаг яг баг насны адуу дээрээс яг. Гөрөөсөн гоё сумын 8 дөрвөн үеэж гам бод тоогт хавсран сумын алдарт байж юм бодлох гэсэн байна. Суулт их сайхан боллоо. Миний үгүй харилцсан сайхан ярилццгаалаа. Тэгээд энэ бид нарт энэ өнтэй зөвлөгөө өгсөн төлөө мандаа таа баярлалаа. Ranchin' in the Genghis Khan shoe, yeah.